Барааны дарга улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газар Азийн хөгжлийн банк хоорондын хамтын ажиллагааны хүрээнд Монгол Улсын эрчим хүчний хангамжийн нэгдсэн системийн тогтвортой найдвартай байдлыг бий болгох зорилгоор цэник хураагуурын системийг төвлөрсөн бүсийн нэгдсэн сүлжээнд барьж байгуулах төслийг хэрэгжүүлэх хүсэлтийг Азийн хөгжлийн банкд төргүүлж өргөжлөлийн хэлтсээ хийсний үр дүнд нэмэлт 100 сая долларын хөнгөлтэй зээлийн хөсрийг авахар тохироод байна. Цэник хураагуурын системийг барьж байгуулснаар Монгол Улс өөрийн эрчим хүчний системийн тохируулах хийх боломж нэмэгдэж эрчим хүчний хувьд бие даасан байдал болон системийн уян хатан байдлыг нэмэгдүүлэх, сэргийгдэх эрчим хүчний хэрэглээг дэмжих, эрчим хүч үйлдвэрлэлт хэрэглээний балансыг тогтворжуулах болон эрчим хүчний алдагдлыг бууруулах боломж үүрдэг юм а. Төслийг хугацаалтгүй батлуулан хэрэгжүүлж эхлэх зорилгоор Монгол Улсын Засгийн газар Азийн хөгжлийн банк хооронд байгуулсан санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрт оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулад байна. Нэмэлт өөрчлөлт нь Монгол Улсын олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 1-2 засны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөслийн талаарх олон улсын гэрээтэл улсыг хурлаар заавал сорьхон батлуулах шаардлагатай юм а. Иймд асуудлыг хилцсэн шийдвэрлэж өгсөй. Баярлалаа.